Сонсогч та бүхэнд мэндийг дахин хүргэе. Дэлхийн Монголчууд AM жил радио 88.3-аас 7-ны давгаас басан гарагийн 20 цагаас хүргэж байгаа хоол хов зогооройтой шашгүй нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 17-ны мегмар гарагийн дугаар шууд ороход бэлэн боллоо. Студиуд хөтлөгч Чанца Амийн найруулагчаар ундрахад ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар таны гэр бүлийн хамгийн үнэт мөчүүдэд бид хамт байна. Интермед эмнэлэг мөн балга бүрээс ирчвэж Мая брендийн коллагийн витамин C-ээс хамтран ажиллаж байна. Бэлцүү хаанчтай орой мэнд хүргэе. Яа бүгдэнд нь орой мэнд хүргэе. Боцоход бэлэнлээ зү. Бэлэн. За өнөөдөр аам өвч хөрх өндөр халбуугийн хэнийг ярих гэж. За өнөөдөр гол дүрийн залгааг л ярьж өгье. Андрей Жданов ах уу? Андрей. Яа, тэр үедээ бас харж явлаа штэ. Тэр жоохон л байсан л та дунд сургуулиас сурч байхад үзчихсэн. Тийм үү? Бас харсан юм уу? Харсан штэ тэр нөгөө яагаад ч юм нэг юм гоё том биетэй гоё ах шиг санагдаж. Энэ кинон дээр угаасаа энэ хоёр найзын энийг сонгох үйгүүл тэгэл Андрей ахыгаа л сонгохоор байсан л та. Өөр сонголт угаасаа байхгүй юу? За Андрей Ждановыг буюу яг амьдрал дээр кинон дээр гардаг дүрээсээ шал өөр хүн. Тийм үү. Тэгээ тэр дүртэйгээ төстэй нэг ч юм байхгүй гэдээ боддоо. Тийм үү. Болж штэ угаас тэр хөрөн жоохон хэцүү штэ. Хэцүү л дээ. Мөн ашиг машиг бодоод тийм ээ. Жоохон тийм байна. Яг сүүлдээ тэгэл ухаан ордог л юм л та. Тэгтэл тэгэл бороо гэж байна. Тэр хүртэл бас л тэгээ болж утгүй олон юм мэдэж шнаа. Үнэ. За энэ үний талаар танилцуулъя. Ер нь хөөрхөн дүр халбууг ярьж үл яа юм ба бүтөө. Тэр жигтнөө. Би яриа штэ. Яриа дуусан штэ би тэгэл. За. За өнөөдөр танилцуулах алдартай маань жүжигчин Хан Хёжигийн тухай танилцуулна. 1987 төрсэн, энэ жил 38 настай. Би танаас хэдэн настай гэж асуух гэсэн. Хариултаа хэлжлээ өөрөө. Гэр бүлийн тухай танилцуулъя. Гэр бүлийн хувьд эцэг болон Хан Жихүн гэдэг нэг эрэгтэй дүүтэй аав нь цэргийн хүн байсан учраас бүр баахаас нь маш юм хатуугараар жүжигчин бүс өсгсөн юм байна. Анх бол Хан Жион гэдэг нэртэй байсан. Тэгээд багангийн сурагч байхад ээж нь Хан Хёжи гэдэг нэр болгоод нэрийг ингээд өөрчлөө солилцсон юм байна. Тэгээд сольсон шалтгаан юу гэхээр ээж нь мэрэг төлөвчдөр очиод үзүүлсэн чинь наа тохиолчд ийм нэртэй байх юм ерөөсөө өөдлөхгүй юм байна. Энэ нас бол хэцүүдх юм байна гэд. Тэгэхээр нөө за ойлголоо гэ. Тэгээд нэрээ сольж байсан байлаа. Тэгээд нэр усаа сольждаг. Нэг бодлын гоё ч юм уу тий. Үзүүлдэг юм уу нэр усаа. Нэр хүндтэн гэж нэг байдаг тий. Тэрнтэй л адилхан гэсэн үг. Тийм л юм. Одоо тэр нэр нь жоохон бас онцгой шиг юм. Гэтэ нэрнгээсээ яг ингээд нэрээ солиод алдартай болсон хүмүүс бас мэрсэр дуулддаг шүү дээ. Тэр нэр мэрэн байт юм шиг лээ. Маш нөрч ороогоо янз бүр болоод эхлэнгүүд нь үзүүлэхээр нэр хүндэтсэн байна. Тийм тий. Намайг ээж Нансалмаа гэдэг нэр өгчихсэн гэсэн шүү дээ. Би ч шансалт боломжтой өдөөд бол энэ хоолой цаашраад Нанса гэдэг нэртэй болсон гэж бодож байгаа юм шүү. Хөтлөж нэртэй болсон байна. За тэгээ ээж нь мэрэг төлөвшөд үзүүлээд ямар тач нэрийг нь сольсон. Тэгээ баахаасаа их олон мөрөөдөлтөй хөгтөөсөн. Гэнэ биеийн тамирын багш, тамирчин, цагдаа, одоо малын эмч гэх мэтчлэн маш олон мөрөөдөлтөй байсан. Ерөөсөө нэг ч удаа жүжигчин болно гэж хөтөл төсөөлж байгаагүй, мөрөөдөж байгаагүй. За жүжигчин болсон шалтгаан нь ахлах сургуулийн сурагч байхдаа санамсаргүй байдлаар хувцсны брендийн модель шалгаруулах тэмцээнд оролцоод 20 дугаар байранд орсон. Дараа нь 2003 онд Мисс Бингэрэ гэдэг мисс шалгаруулах тэмцээнд ороод ялснаар жүжигчнээр ажиллах мөрөөдөл нь бол энэ үеэс эхэлсэн юм байна. Тэгээ урлын их сургуульд орохыг хүссэн учраас жүжигийн дугууланд суралцсангаа аваг гихчиндээ байрлан эсэлтийн шалгалтанд бэлдэж эхэлсэн байдаг. За урлын гараа 2004 онд Simply Sunday гэдэг кинон тоглож эхлүүлсэн. Энэ гэхдээ кинон биш нөгөө клип юм байлаа. Хамтлагийн клип гэсэн үг. Энэ Simply Sunday гэдэг нь хамтлаг юм байлаа. Би сая драм шиг хэлжлээ шүү дээ. За тэгээд гэтээ яг нэг клипэнд ингээд тоглоод одолцсон хүмүүс зөндөө идэг тий. Клипэнд тоглоод бүр ингээд яхаа дараа нь ингээд жүжигчнээр ажиллаагүй ч гэсэндээ мартагддаггүй тийм хүмүүс байдаг шүү дээ. Надад тэр нөгөө нэг Дашка үйл юм бэл дээргээд минь байж хайр минь тэрэн дээр гол дүрд нь тоглолдог их ч амар хөөрхөн санагдсан. Тэгдэгч яг нэг үлдсэн нэг тийм хүмүүс байдаг. Өөр юм дээрээс харагддаггүй ганц клипэнд юм. Тэр ихтэй жүжигл мүжгэлдөө юм шиг л шүү дээ. Гадаад тогтош явсан бохоо. За тэгээ тухайн үед их сургуулийн оюутан байсан мөгөө да их сургуулийн амьдрал өөрт нь маш их таалагдсан. Тэгээд энэ тэнд шалралтанд орохгүй байгаа багштай загнуулсан гинэ. Яа тэгэхээр одоо сургуулаа төгсөөл ингээл урлаг руу орох гэж тий наан одоо олонх шалралтанд ороод туршлага хоригдлуулах хэрэгтэй ч зэ л гэж үзсэн юм шиг үлээ багш нь. За ингээд дуудлагыг 2005 онд MBC телевизийн Non Stop 5 олон ангид кинонд халтгаан гарах дүрд бүтээсэн. Тэгээд үзэгчд түүнийг маш юм нууцлаг гоё дүр төрхтэй гээд 167 дугаар ангиас нь эхлээд аль биесээр одоо тэр кинод ингээ нэмэгдэж тоглосон гэсэн. Өмнө нь бол яг нэг ганц хоёр анги дээр гараад ингээ тоглох байсан бол дуусах байсан чинь сүүлдээ бол хүмүүс одоо баг үзэгчд оруулсан гэсэн үг шүү дээ. Бас сонирхолтой тий зохиолоо өөрчлөлт ороод ирж байгаа шүү дээ. Тийм тэгээд энэ драмаг нь харсан чинь 257 ангитай байлуу 270 ангитай байл тийм байсан баг шүү. За энэ үеэс хойш өстой жил алгасалгүй бүтээл тоглож байгаа. Уртаар амарсан тохиол баг байхгүй. Тэгээд 2006 онд Хаврын Вайлс гэх олон ангид кинонд гол дүр бүтээсэн. Уг
бүтээлийн найруулагчийн түүнтэй уулзгаад entertainment дээр нэрээ зохиолоо уншуулад маргааш шуудан чамаа кинонд тоглуулнаа гэдэг ингээд хэлсэн юм лээ. Тэгэд тухайн жүжигч маань өөрөө ерөөсө шалралтанд орж байгааг дээж мэдээгүй нэг хүн ирээл ингээд би хэдэн юу найруулагч байгаамаа гэл юм яриад дэлж нэг уншаад тахтай хэрн уншаад явсан чинь үнэндээ ингээд шалралтанд орж исэн юм лээ. За тэгээд удалгүй шууд энэ нөгөө тоолгож байгаа драмынхан зураг авалт эхэлсэндээ яагаад ч юм жүжигч маань өөрийнхөө авсан дүрийг сайн гаргаж чадахгүй л байсан юм байна л да. Тэгээд үүнээсээ болоо зураг авалтын талбай дээр очихоос бас нэлээ айжсэн тухайгаас үл дурсан ярьсан байдаг. За тэгээд хүмүүс түлхүү романтик киноны дүрүүдээр танигдсан гэж яригддаг боловч их олон төрөл жанрын бүтээл тоглосон. 2010 оны дунд үеэс эхлээд тоглосон бүтээлүүдийн дийлэх нь бол амжилттай болсон байдаг. Гэхдээ сонин гэх зүйл нь юу гэхээр нэг бол тоглосон кино нь бүр үнэхээр амжилттай болно эсвэл тэгээд нэг савлт юм тийм ямар ч юм дундаж байхгүй. Ааха. Тэгээд дундаж юусаа байхгүй ингээд тийш одоо шүү. Нэг бол сайн, нэг бол муу л гэсэн байт. Хоёр үзүүлж байгаа тийм. За тэгээд тоглосон бүтээлүүдээс нь дурдах юм бол Beauty Inside, Always, Love 911, Cold Eyes, W, Happiness Moving гэх мэтчлэн кинонд байгаа. Би тэгээд эндээс санал болгоёг бол Beauty Inside болон Love 911-ийг бас сонирхоод үзэх үнэхээр гоё кино байсан шүү. Always ч гэсэн их гоё байсан. За хамтрал жишээ танилцуулаад үргэлжлүүлье. Таны гэр бүлийн хамгийн үнэт мөчүүдэд бид хамт байна. Интермед имлэг. За интермед имлэг жирэмсний хяналт, сургалт, төрөл, төрсний дараах совлол, асаргааг цогцоор нь үзүүлж байгаа юм байна. Тэгэхээр та одоо жирэмсэн эсвэл төрөхгүйд бэлдэж байгаа бол та амьдралын хамгийн онцгой, хамгийн нандин үеэ гэр бүлийнхээ хамт мэдрэх боломжтой болж байгаа гэсэн. Ийшээ бол ер нь интермед имлэгт хандаарай тийм ээ. За интермед эмнэлгийн туршлагатай хэмжээчлэлтнүүд таныг болон таны үрийг аюулгүй тав тухтай орчин хүлээн аваад жирэмсний туршид болон төрөлтийн үед шаардлагатай бүх төрлийн одоо их барих эмэгтэйчүүдэд тусламж үйлчлэгийг үзүүлдэг байна. За ямар үйлчлэгийг орж байгаа гэхээр эмэгтэйчүүдийн нарийн мэргэжлийн үзлэг онцлогоо, жирэмсний хяналтын ээж бүрэн багц, жирэмслэлт, төрөлт, няраа асаргаанд бэлтгэх сургалт төрөл байгаа. Тав тухтай орчин мэргэжлийн багийн хяналтанд гэр бүлийн хамт та төрөх нэ. За тэгээ төрсний дараа сэтгэл зүйн болон биеийн асаргаа зөвлөгөө, төрсний дараах эхнэрээ сувилын үйлчлэг үзүүлдэг. Тэгэхээр туршлагатай эмч мэргэжилтэн 5 тухтай орчинд 24 цагийн тусламж таныг хүлээж байгаа хэрэг нэ. Яг үнэ. За жирэмсний хяналт яагаад чухал вэ гэхээр их ургийн байдлыг тодорхойлно, шаардлагатай урьдчилан сэргийлэх арга хэмжээг авна, жирэмсээ юхэндэрлээс сэргийлэх нэ, эрсдлийг бууруулна. За мөн урагт дэлгэрэх хөгжлийн гажиг эрт мэдэх боломжтой байх нь. За төрсний дараах асаргаа яагаад чухал юм гэхээр асаргаа одоо сайн байснаар сэтгэл зүйн доктортой байна. Энэ бол төрсний дараах сэтгэл готрол, төгшөөр гээд нийтлэг өөрчлөлтүүдэд үзүүлдэг хамгийн бодит эмчилэг бол явж байгаа. За мөн шинэ ээж буюу анхлан төрөгчдөд одоо өөрийгөө ойлгож шинэ үрэгтэй тасгатан туслана. Жишээ нь одоо няран зөв асаргааг зааж өгнө, хөхүүлэх, зөв байрлал, хүүхний асуудал, одоо ч нөгөө хүүхний толгой харахаас ахуулаад бүх юм болно шүү дээ буруу хөхүүлвэл. За тэгээ хүүхдийн нойр, хөхүүлтийн хуваар, жиг солих, усанд оруулах гэд олон шин зүйл мэргэжлийн өгний тусламжийг өгөх нэ. Хаяг баршлын хувьд хаан уул дүүрэг интермед эмнэлэг нэг давхарт байрлаж байгаа. Холбоо барих утасны дугаар 77 техник 1111 77 техник 1111 гэсэн дугаар болготорой. Баярлалаа хамтраач асан таны гэр бүлийн хамгийн үнэт мөчүүдэд бид хамт байна. Интермед эмнэлэг байлаа. Баярлалаа. За ингээ мэдээлэл өргөжлүүлье. За түнчлэн 2010 онд алдартай түүхэн бүтээл болох Дэжангам, Хожун, Исан зэргийг найруулагч Lee Byung-hunний Дунгин гэдэг шинэ бүтээлийн гол дүрээр сонгогдсон тоглосон юм байна. Хүмүүс бол мэдээж хүлээлт ихтэй байсан. Яагаад тэгэхээр Дэжангам ч өөрөө хит болж байсан шүү дээ. Тэгсэн чинь яагаад ч юм ингээ түүхэн драмад жоохон тохирдгүй гэх юм уу? За тэгээд хүмүүсийн шүүмжлээдсэн зүйл нь ганцаар яг юм нэг орчин үеийн хүн шиг харагдаад байна. Түүхэн драма явж яг тэр цаг үеийн хүн шиг харагдах хэрэгтэй шүү дээ. Гэвч тэр дүр төрх нь ерөн жоохон нэг их хотын эмэгтэй гэдэг шиг арай л орчин үеийн дүр төрхтэйг шүүмжилсэн юм байна. За гэвч кино амжилттай дууссан. Тэгээ уг бүтээлээр шагнал хүртэл авч чадсан байдаг. За тэгээд урдаатай бол дуусгаргүй олон бүтээл байгаа учраас дараагийн баримт руу орцгоё. Маш үзэсгэлэнтэй бүсгүй 10 жил байхдаа хүмүүс хөөрхөн гэхээсээ илүүтэйгээр царайлаг юмаа гэх үгийг хүмүүсээс их сонсдог байсан юм байна. Тэгээ энэ тэнд баян гүүж өвн хоолоод сайдан гүүхтэй маш урдан гүүн ер нь хөвгүүд түнд маш их дуртай байдаг гэсэн. Спорттой сайн байдаг гэсэн учраас тэгээ ийм дунд юу гэдэг эрэгтэй хөвгч гэх юм уу? Тэгэл энэ тэгэл өмлөл явж байгаа шиг хөлгөөнтэй хөвгтэйсэн. Тэгээ сонирхолтой дэлгэцээр харснаас илүү амьдаар нь харуул хэдэн мянга дахин илүү хөөрхөн харагддаг гэж хүмүүс ярьдаг юм байна. Дээрээс нь урдаас нь авсан биш, хажуунаас нь авсан зураг илүү хөөрхөн гардаг юм байна. Тэгээд түүний боддоор харсан уулзсан хүмүүсийн хэлж агаар түүний гоо үзэсгэлэн камерт одоо гоо үзэсгэлэн бол ингээд камер өрсө буулгаж чадахгүй байна. Боддоор үнэхээр хөөрхөн эмэгтэй байлаа штэ гэж хэлж ирсэн бахны. Тэгээд Beauty Inside кино тоглох үед найруулагч нь жүжигчин бүсгүй нүрийг болж өсө нэг бодохгүй байгаар нэгээд тоглуулнаа.
Тэгтээ дээрэс нь түлхүү баруун талаас нь авнаа гэж хэлсэн юм. Яг тэгэхээр түүний зүүн талаас илүүтэйгээр баруун тал нь одоо илүү их царин гэсэн үг шүү дээ, тий. Зөөлөн харагддаг гэсэн байлээ. Тэг ер нь тэгдэм байлээ шүү дээ. Баруун 102 өөр харагддаг. Одоо ингээд тий хуваангууд одоо энэ зүүн тал нь баруун тал нь арай өөрөөр харагддаг юм байна л. Би энийг ерөөсөө өмнө нь ажиглаж байгаагүй. Яг нь солонгос хэл сураа солонгосчууд ингээд зураг мураг авч болохоор намаа баруун талаас аваа зүүн талаас аваараа гэдэг харал анзаарч байсан. Тэгэхдээ ихэвчлэн хүмүүс их зүүн талаас их зүг төрхтэй харагддаг. Маас нь. Тэгвэл манай жүжигчний хувьд баруун тал нь илүү ихгүй. Тийм байна. Зөөлөн харагдчихсан юм байна. За тэгээ мэдээж энэ бүтээл тоглоход нүрэ будааг ус учраас өнгө гэрэл хувцас дээр нь бол маш их анхаарсан. Тэгээд энэ бүтээлийг үзсэн хүмүүсээс мэдгүй хаа үнэхээр юм үзэсгэлэнтэй юм байгалаараа хөөрхөн гарсан гэх юм уу. Тэгээд тухайн үед маш олон залуучууд энэ Beauty Inside киноны хүн Исүгийн дүрийг хараад дурлаж исэн гэсэн мэт. За сонин нь ямар дүр тоглож байгаас шалтгаалаад царай нарай өөр харагддаг. Одоо үс засалт нүүр бодолтоор дамжуулаад имиж бол бүрэн өөрчилж чаддаг боломжтой хөнгөж үздэг юм байна л да. Жишээлбэл энэ Дунгий гэдэг хүүхэн драмагийн зураг авалтын үеэр хамтран тоглосон жүжигчин нэг одоо жүжигчтэй хамт ингээ хоолнд орж исэн гинэ. Драмын зураг авалт бас ингээл дуусал хав нэг энгийн үед л гэсэн үг ч тий. Тэгээ гадар хоолж исэн чинь тэр хоолны газраас ажимаанууд тэр хамт бүтээл тоглосон жүжигчнийг танаад үй чи ч нөө Дунгий дээр гардаг залуу биш тэгээ таниадсан. Энэ хан юу жүжигчнээс таниа үгэн л тий. Тэгээд гайхаад ингээд нөхөж жүжигч маань үсээ ингээд киноноор тоглолдог шиг дэшигээс шуусны шуугаад тэгэлсэн юм байна ажимаанарт. Үгүй би энэ Дунгий киноны чи бүр гол дүр тоглодог хүн штэ гэж хэлэхээр нь л нөгөө ажимаанар чи уулгаалдаа таньсан гэж байгаа. Оо тийм байна гэдэг. Тийм тэгэхээр ингээд дүр төрх нь бол арай өөр камерт харагддаг юм уу. Ер нь дүрээ сайн хургаж чаддаг. Хувирах чадвар сайтай юм байна л да. За маш өндөр. Камерт харагдаж байгаасаа илүү өндөр. Тэгээ ягаад ч юм дэлгэцээр харахаар намхан юм шиг харагдаад гинэ. Тэгээ яг уулзаад үзэхээр их өндөр ярьслага авах гэж байгаа хөтлөгч хүртэл гайхажсэн гинэ. Хүүхд та чи ийм өндөр байсан юм уу? Камерт шал өөр харагдчихсэн шүү дээ гэж хэлжээ суудатай. За урлын гараагаа эхлүүлэх үедээ өөрийнхөө өндрийг 170 см гэж хэлжсэн. Гэвч бодитор бол 172 см гэж стайлист нь аль биесээр баталсан байдаг. 2 см-ийг дарсан байна. Тийм. За ааш зангийн хувьд харьцахад маш амар хүн ерөөсөн тийм илүү дутуу зан характер байхгүй. Хэцүү байсан ч байнга л инээгээд явж байдаг. Сайхан сэтгэлтэй, дээрэс нь ёс зүйтэй буюу Ахмад хүнтэй маш аятайхан харьцаа явчихдаг. Тийм учраас Ахмад уран бүтээлч жүжигчд бол түүнд дуртай байдаг. Тэг ямар нэгэн зүйлээс саргалаад байдгүй. Бороонд одоо жишээлбэл хүмүүс ингээл шүхэргүй явчих юм бол оо за гээл бас өөрөө шүхэр байхгүй л гараа авчдаг. Тэг би ч одоо од шүү дээ. Тань царай цус харчихгүй. Норлоо морлоо энэ тийм ерөөсөй байхгүй. За сүрдүүлэх бас өртөжээ суудатай. 2013 онд түүний экс менежер энэ жүжигчин мөсгөө одоо хувийн зургуудыг нийт дэлгэнэ гэж жүжигчин мөсгөн бүр аавыг нь сүрдүүлжсэн гинэ. Одоо охины чинь те баг юм шалтан нүцгэн зураг надаа ингээ зөндөө байгаа энэ зургийг ингээ оруулаад одоо карьер нь дуусна гэд. Тэгээ ааваас нь нийт нэг 400 сая воныг хэмжилж ийсэн. За тэгээ жүжигчин мөсгөө аавда хэлжилтэй. Үгүй би ааваа юусаа ямар ч буруу зүрх юм бил хийгээгүй би бусдаас нуухан байхгүй би тийм хийгээгүй юм чинь гэд ингээд шууд цагдаад мэдэгдсэн. Ингээд 3 хоногийн дараа хэрэгтэнд баригдсан. Тэгээ угаасаа тэр менежерт нь тийм нүцгэн шалтан зурагч байгаа. Угаас ахуулж байгаагүй юм чинь. Харин тийм ямар байлаар юм. Гэтэ нэг юм сүрдүүлээ дандаа нэг ойр үрээс гарах юм тий. Тэгээд өөрийгөө сүрдүүлэхч нөө аавын сүрдүүлж аавын зайлуулдаг охин мөхөндөө илээгүй л тийм одоо миний охин мэдчихвэл өөрөө шаналж хамаалж байгаа гэдгсэн бол бас хэцүү л байсан байна. Тийм юм. Охиндоо л мэддэхгүй л гэж бодсон байна. За тэгээ төрсөн дүүгийн хувьд хан юуж жүжигчний төрсөн дүү болоо хан жихүүн 2013 оны 7 сар цэргийн алба хааж авах үедээ хэрэгт толбогдсон. Тэр нь цэрэгт ингээд шинэ одоо орж ирсэн шинэ цэргийг хүчирхийлээ зохид зодоод нөгөөдөө сэтгэл санааны хүнд байдалд ороод амиа орлцсон. За гэвч удалгүй тэр нас орсон цэргийн хувьд өөрөө хүнд одоо сэтгэл зүйн байдал нь нэлээд хүнд байсан. Ерөөсөө тийм гадны нөлөө мөл бол байгаагүй амиа орлсон. Энэ одоо жүжигчний төрсөн дүү буруугүй. Гэт ингэ шийдвэр нь гарсан юм байна. Тэгэж одоо хэрэг нь хаагдсан гэсэн үг. За гэсэн хэдий Солонгосын ард түмэн уг хэргийг энэ хан юу жүжигчний Entertainment-аас дүүтэй холбоотой хэвлэл мэдээлэлээр мэдээлэл гаргахыг нь хаасан баха гэж шүүмжилсэн. Тэгээ 2023 оны 6 сард өгсдөө бас дээрээс нь татвараасаа бага татвар төлж өргөдөө татвараас зайлсхийсэн хэрэгч гэсэн холбогдчихсэн. Тэгээ 60 сая вонны торгуулийг төлж исэн юм байлээ. Тэгээ яг үндэ бол тайлангийн алтаа байсан буюу одоо нөгөө албаар татвараас бол зайлсхийгээгүй л гэдэг юм байна. Тэгээд энэ дүүгийн хэрэг нь одоо тэг бурууг л гээд тодорхой болгоод дуусчих чам. Цаанаас тогтоосон юм чинь бас зөв л байлгүй дээ тий. Одоо тийм л байх л гэж бодод шүү. Солонгос чинь бас нэг тийм хэрийг дараад байдгүй юм биш үү? 1000 нэр хүндтэй байлаа гээд. Тэгтээ нөгөө юу шүү дээ. Одоо манайд ийм учир нь олдоо гэмтрүүд гэдэг шиг Солонгост бол бас тиймэрхүү зөндөө байгаа. Одоо бид нар шиг л хэл ахвал гэдэг шиг тиймэрхүү асуудууд бол ер нь улс орон болгонд байдаг юм шиг л шүү. Би яг одоо Монгол улс маань болохгүй тэхгүй байна гэдэг ч юм уу. Тэгэхээр яг ингээд Солонгос мэдээлэл харах юм бол нууж дарагдсан хэрүүд бол байна. Гэтэ яг манайхтай харьцуулахад арай бага л та тий. Одоо жишээлбэл
хидэд хитэн тохиолдол гэдэг шиг тийм Солонгост арай бага байдаг гэж магадгүй. За хайр дурлалын хувьд байнга үерхдэг гэх мэдээлэл гардаг. Нэг л хүн байдаг. Тэр нь жүжигчин Кандуун. Хид хідэн бүтээлд хамтдаа тоглосон, гадуур явж байгаа зураг цацагдсан. Аль аль талаас бол битээр өргөдгөө гэж хүлээн зөвшөөрөөгүй мэлээ. Алкоголн дуртай, арх сайн уудаг хүмүүс түүнийг согтуу байхаг нь юус харж байгаагүй гэсэн байдаг. Арх сайн уудаг хэрэг согтуу байх нараагүй. Тийм. Тэгээ согтохоор яг эрүүл эмч жүжиглээд эхэлдэг гинэ. Жүжигч л хүн юм да. Пөө ямар амир согтуу байгаа. Тэгтээ эрүүл эмч жүжигчдэг учраас мэддэг гэсэн үг. Зөө. Би энийг нэг хэрэглэж үжих гэсэн боловч барахгүй бахаа. Угаасаа л хөл рүү орчдөг ш арх ерөөсөө хөдөлж. Хөл нүд хэл яриа тэгээ бүх юм руу орчдөг байна. Сайн мана гэх юм. Би ёо гэл ингэж баригдэн ш. Би эрүүл байна гэл ойрлоод өгдөг шиг. Манай бол яг жигнээс эрүүл хүн шүү гэдэг гэсэн. Тэг маргааш нэрхээр нэрээ тасарсан байсан байдаг. Чи дээ тий. Ийм авьяастай л маань. Наач на айгу сурмаар мэдмээр авьяасан шүү дээ. Зарим нэг тохиолдолд хэрэг болох юм байна да. За тэр дүүгийнх нь асуудлаас бусдаар бол тундаа одоо тэгээ ганц биел юм байна тийм үү? Ямар нэгэн нэр холбогдсон баггүй? Ганц бай. За ойлаа. Дараагийн миний өнөөдөр хоолоо бүр боож гээд байна уу яах гэдэг сонь болоод байна. Орой очиж байгаа юм тань очи. За дэмжин ажигчаа танилцуулаад үргэлжлүүлье. За нэвтрүүлгийн дэмжин ажигчаар Unlock Finance. За Unlock Finance зээлийн аппликейшн шинэ бүтээгдэхүүн нэвтрүүлсэн байна. Энэ юу гэхээр унаж авах нөхцөлтэйгээр автомашин барьцаасан зээлийн үйлчлэгийг хиймэл оюун ухааны тусламжтайгаар шийдэж байгаа юм байна шүү. Танд цахим гарын үсэг буюу одоо G-Sign багтал зээл 5 минутанд таны даасан шилжин холбоо барих утасны дугаар 7610 74 7610 74 мөн Unlock Finance зээлийн аппликейшн гэсэн энэ фэйж хуудасаар та тэрнгүү мэдээлэл авах боломжтой хэлбэр зээлийг хүссэн үедээ. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажигчаар Unlock Finance ялаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн хөөхөн төрх албар орой. Пөө тэгэд цогтод сурах юмсан гинэ. Энд ч одоо хэрийн хүнд байхгүй л ави асал та. Хэцүү юм байна те. За одоо киноны гол дүрийн эрэгтэй дүрлэг юм да тийм ээ. Гол эрэгтэй дүрлэг юм да. Андрей Жданов. За Андрей Павлович Жданов гэдэг. За яг жинхэнэ нэр нь болохоор Григорий Антипенко гэдэг нэртэй юм байлээ. За тэгээд Кирагийн сүд бүсгүй. Кира сүд бүсгүйгийн одоо нөгөө найз нь ерөнхийлөгч нөгөө найз бүсгүйгээ хуураад идэг штэ. Кира гэдэг хамгийн шаргал өстэй нэг тий. За Андрегийн хувьд бол нэг тийм хайхрамжгүй, гэхдээ нэг хүсэл тэмүүлэлтэй, сэтгэл хөдлөлтэй, түргэн ууртай, гэхдээ уур намархан гарчдаг юм дүр гинэ. Ерөнхийдөө кинон дээр. За тэгээд тэрний байрыг эзлэхийн одоо мөрөөдөж байгаа буюу ажлынханд байрнаас гусуулахын мөрөөддөг Александртай ерөнхийдөө байнга өрсөлддөг. Эхэндээ бол Катяд маш хүнд хүнд ярьцдаг штэ мэдээж байгаа. Тий бараг л үзэхгүй баг. Айгу тамлаа ичдэг үстэй. Тэгээд сүүлдээ болохоор бараг л бүх ажил хэрэг компанийнхаа хар бараа муухай зуухай бүх юмдээс болоод одоо түнд итгэж эхэлдэг. Тэг Катяд бол айжмаар дурлаж байгаа юм та. Дасаж дурлан гэдгийг бол энэ дээр боддоор гаруулдаг шүү дээ. За тэгээд Катя хуур мэхлэлтээс болоод түүнийг орхиход их зовдөг. Тэгээд чин мэдрэмжээ мэдрэмжийнхээ сэтгэлийг түнд итгэхийг нь бол удаан хугацаанд оролдож байгаагаар энэ дүр бүтээсэн байх нэ залуугийн хувьд. За тэгэхээр мань хүний хувьд болохоор за би дүрийнх нь нэрээр Андрег явчих тийм ээ. Андре болохоор 1974 оны 10 сарын 10-нд төрсөн юм байна. Одоо 51 настай. Москва Орсын театр киноны жүжигчин байгаа. За гэхдээ театр киноны жүжигчин гэхээсээ илүүтэйгээр хөөрхөн төрх албагүй телевизийн олон ангид киноны Андре Ждановын дүрээр нь хүмүүс илүү сайн мэддэг болсон юм байна. Ер нь бол хөөрхөн төрх албагүй жүжигчтэй л одоолгоцсон юм байна да. Тийм ч үгүй. Жинхэнэ нэр нь хий гэж. Жинхэнэ нь болохоор Григорий Александрович Антипенко гэдэг нэртэй. Григорий гэж дуудах юм шүү. Григорий. Юусе Андрегаар л байсан юм шиг санагдаад шүү. Тэгээ үгүй шүү. Анхнаасаа Андре байсан юм санагдаад. Григорий баггүй юу. Тэгээд Антипенко гэдэг яг дууддаг юм байлээ. За тэгээд энэ киногоор бол илүү олон танигдсан гэж болно. Гэр бүл нь болохоор Москва хотод байдаг инженерийн гэр бүлд төрсэн юм байлээ. За хүүхэд байхасаа л нэг юм одоо нэг студийн байртай ойрлохын кино студид ойролцоо амьдардаг байсан юм байна л да. Яг энэ байрныхын эсрэг талд нь кино студид байдаг байсан. За ээж нь болохоор технологийн инженерээр ажилладаг байсан юм байна. За тэгвэл бага наснаас жүжигчин болно гэж огт боддгоо байсан гинэ. Юу гэсэн чинь биолог бүр улаа байсан гэж чинь. Биолог сонирхдаг 8 настайгаас л нэвтрхий тойлыг өөрөө бие дааж судалж эхэлсэн. За амтны нэрийг ингээ латинаар нь А Б гоо чийжилдэг. Дэлхийг ингээ тойрж аялахыг мөрөөддөг хүүхдээсэн маа. За тэр амтанда тэр тусмаа мөлхөгчөд ялангуяа могоо бол жинхэнэ хайртай амтна. Могоонд л амьд тавьдаг буюу амтны аймгийн хамгийн хайртай төлөөлөгчт нь могоо гинэ. Могоог ихэвчлэн түлхүү ингэж судалж хайдаг юм бэ. Тийжээд юм бах та одоо яа гэмэл.
Мэдгүй ямар ч гэсэн мөрхөгчтэй аймгаас могоог л илүү хүссэн. Бас тийм Монгол хардаг хүмүүс байна. Тэжээж байгаа хүмүүс байгаад ч Монголч гэсэн байдаг юм байлээ. Зөндөө байгаа. Тэгээ сургуулаа төгсөнгүүтээ эм зүүчээр мэрэгжлийн эмийн сургууль бүр эсэж орсон юм. Манай чи эм зүүч юм билээ шүү дээ. За гэхдээ нэг өөрийнх нь онцлог гэдэг гинэ. Нэг хэвийн эм одоо байнгын өдөр тутам хийгээд идэг юм байдаг шүү дээ. Тэрнээс маш урд уйдчихдаг юм байна. Тэр нь үнэхээр дурггүй. Тийм бай. Би бас ер нь амархан байдаг шүү дээ. Олон юм л оролдохгүй. Нэг ингээл ирээл хийгээл те нөгөө нэг юм зуршил болонгууд дургуун хүрээд эхэлдэг. Тийм учраас энэ сургуулаа бүр хаяад ингээд сургуулаасаа гарцсан юм байна л та. За тэгээд мэрэгчлэрээ ч суудаа ажиллаагүй. За тэгээд өөрийгөө ер нь бол янз бүрийн чиглэлээр хөгжүүлэх сорих дурштай. Тэгээд өөрийгөө олохын тулд ингээд хайж явд юм байна л та. Ингээ юу хийсэн ингээд гэсэн чинь нэгтлэн бодох бүртгэлийн курс сурсан байгаа. Хуулийн сургууль бэлтгэх курс сурсан байгаа. Богино хугацаанд сурталчилгааны агентлагт ажилласан байгаа. Нийгмийн ажилтан хийж үзсэн байгаа. Менежер хийж үзсэн байгаа. Бүр ингээд факс хулбарладаг ийм газар үйлдвэрийн газар хүртэл ажилласан байгаа. Яг би биш. Би бүр таасаагүй ажилласан шүү дээ. Гэхдээ ер нь хаасаагүй юу бол юу л хийх юм. Тэгчээж угаасаа хүн яг өөртөө таарах юм олж авд юм шиг санагдаж надад. Тий, ер нь бол өөр юм сонирхож би юунд дуртай вэ гэдгийг олохгүй. Ямар миний стайл яах вэ? Тэгсэн чи яг энэ үе өөрөд орсон юм л та. Энэ бол миний амьдралын хамгийн гайхалтай юм, сонирхолтой үе байсан. Би мөнгө олдог байсан. Тэгээ хоолндоо одоо зарцуулаад ингээд болж игэл химнэж ингэж амьдардаг байсан гэж ярьж байгаа. Гэхдээ яг миний хүсэж байгаа зүйл юу вэ гэдгээ би хайж нэлээд удаа явсан гэж байгаа. Хүн бүр өөрсдийгөө хилдгээр одоо эцсээ хүртэл өөрийгөө хаах ёстой гэдэгт бол би итгэдэг. Ерөнхийдөө өөрийгөө л олох ёстой гэж байгаа. Сонирхож байгаа зүйлдээ тууштай ингээд яваад байсан ч гэсэндээ хэрвээ тэр сонирхоод байсан зүйлээ нэг олцдог. Тэгээ тэндээсээ үр дунд нь ажил амьдралаасаа таашаал авахгүй болоод эхлүүл энэ таны сонирхол биш болоод эхэлчихэж байгаа гэдэг жаахгүй. Тэгээд дараагийнх юм хаяад явчихдаг юм байна. Нэг нэгтлэн бодгочоор ажиллаж байгаа л нэг юу гэдэг нэг 2 жил ажиллаад дургуун өрөнгөө дахиад за энэ бол биш юм байна гэж өөр юм хийгээд явчихдаг юм байна л та. Ингээд залуу наснда соёлын ордны дээр гэдэг ла гэдэг театрын институтад суралцчихсан. За гэхдээ яг 22 настай байсан учраас жүжигчин нэр одоо сурна гэхэд жоохон оройтцсан. Тэг хөгжирсэн байна да гэж бодож исэн юм байлээ. Тэг тэнд юу хийжсэн гэсэн чинь сонирхлоороо тайз угсрагч хийжсэн юм байлээ. Тайз угсрагчаар 2 жил ингээд ажилласан. За тэгээд яг ингээд тайзан дээр ажиллаад олон театр тайзны жүжиг ингээд ардаас нь ингээд хараал тайзны араас хараал тэгээд дотоод байдлыг нь өөрөө мэдрэнгүүтээ за энэ ийм маш том бүтээлч орч юм. Би юу жүжигчин болвол яадгийг гэж бодсон маа. За тэгээд энэ ажилтайгаа зэрэгцээд Москвагийн урлагийн театрын сургуулийн бэлтгэл бүлэгтэн суралцж ирсэн. Тэгээд жүжигчнэр хүчээс орж эхэлсэн маа л та. За тэгээд 4 дахь жилдээ сураад 4 дахь жилдээ болохоор анх нэг юм цувралын туслах дүрд тоглоод тэр хэсэгтээ болохоор Маяковскийн нэрмжит театрт хэсэг хугацаанд бол одоо тоглож байгаад анхны кинонд тогсон маа. За тэгээд 2003 онд болохоор коллежид төгсөөд энд нь яасан гэсэн Эд Читера гэдэг театрт орсон юм л да. Тэндээ болохоор маш олон театрын жүжигчид тоглосон. Ингээд 2004 онд болохоор Эд Читера театрт болохоор Париси Ромоос жүжиг тоглосон дүрээр тэр жил бүр авдаг одоо Москвагийн дебют театрын шагналд бас нэр дэвшижсэн байдаг. Тэгэхээр бас лаг жүжигчэл гэдэг нь бас эндээс харагдах баг. За ингээд энэ яг театр тоглож байхдаа кино тоглоод эхэлсэн. За анхных нь дүр нь болохоор хайрын сахиусын цуврал, хайрын сахиусгийн цуврал юм аа л да. Тэрний Булатан Амилгийн гэдэг сүрэг дүр анх сүрэг дүр бүтээж гарч ирсэн юм байлээ. За тэгээд энэ сүрэг дүрээ маш сайн бүтээсэн учраас анх кинонд тоглоод шүтэн бишрэгчтэй болж ихээс хүмүүс юу нь бол таньдаг байсан маа юм л да. Гэхдээ бас тийм майхтар олны хүртэл бас болчоогүй байсан. За нэг алдарт хөрхөн төр халбгуудаа тоглоснороо одоо энэ киноны зураг авалтын үеэр л алдартай маш олон хүнд хүрсэн байдаг юм байлээ. За тэгээд яг энэ дүр болон Григори хоёрын хооронд ямар ч нийтлэг зүйл байхгүй. Тийм учраас нөгөө дүрийнхээ талаар одоо ядаж надтай нэг төстөө дүрүүл арай нэг амар штэ тийм байхгүй учраас дүрийнхээ талаар бүтэн судалсан, ажиллаж байсан маш сайн судалгаа хийсэн учраас одоо ажиллаж байгаа дүрээ гайхалтай тогссон гэж ярьд юм байна. Ингээ 2006 онд Андрей Ждановын дүрд зориулж оны шилдэг телевизэн жүжигчнэр Украины арт түмний ТV од шагналыг бас хүртэж ирсэн юм байна. За хобби нь бас сонирхолтой. Яасан гэсэн чинь ууланд авирах хоббитэй. Тэр тусмаа бүр мэрэгжлийн уулчдын одоо авирж байсан хит ойрглыг бүр эзэлсэн юм байна. Гэхдээ энэ спортын төлөө биш гинэ. Яг ууланд авирдیں۔ Гэсэн чинь амьдралыг таньж мэдэх, өөрийгөө ухаарах, тэгээд мөнхийн үнэт зүйлсийн талаар бодохтон тусалдаг гинэ уулан дээр хахад. За тэгээд Кавказ, Тяньшан, Алтай болон бусад гайхалтай одоо уул дээр оргил дээр бол гарчихсан юм билээ. Ингээ 1998 онд анхудаа Кавказад ганцаараа авиралт хийсэн юм билээ. Кавказ уулна. Тэгээд тэр үедээ өөрийгөө сориод айцаа ялан дийлэхээр уул руу авирсан гинэ. Тэгээд уулын оргил дээр ингээ гарчаад юу бодож ирсэн гэдгсэн чи би эндээс амьд буух хэрэгтэй юм байна гэж хамгийн түрүүнд бодсон гэж байгаа. Тэгтээ бууж ингээ бэлдэн бууж ирэнгүүтээ хүмүүсийг хараад бүгдийг тэрвэрч аваал тий үнсмээр санагдчихсан. Тэгээд хүмүүс бүгд гайхалтай. Тэдний бүх нүгэл уур хилэн бүх дутагдлыг нь би урьдчилаад уурчилчихсан. Гэхэр одоо нэг тийм
буддын чимшиг байгааз. Энэ гэгэрлэг болоод буугаад ирчихэж байгаа юм шүү те бараг ах. Бараг л тэгж байгаа юм шиг байна. Гэтэ уул руу тэр зүтгээд байгаа хүмүүс ус гэж ярьд юм лээ. Шаал өөр мэдрэмж авдгаа гэд тэгжсэн. За тэгээд хүний ертөнцид оршдог дэмий хоосон байдлын хажууд асуудлууд болохоор тэнд гарч ирдэг мэдрэмжтэй харьцуулахад хэмжээшгүй байгаа. Тэгэхээр энэ асуудал гэдэг бол нэг тийм чухал зүйл биш ээ гэж нэг хэм байна вэ гэдэг нэвтрүүлэг өгсөн ярилцлаганд дурдсан байлээ. За тэгээд 2010 онд болохоор хан тэнгэрийн оргил буюу хойд танхиан энэ нь болохоор 7070 метрийн өндөртэй юм байлээ. 2011 онд болохоор Ленийн оргил руу Памирийн оргилд энэ болохоор 7134 метр оргил гарсан ба 2012 онд болохоор бас мөн адил Памирийн 7105 метр дээр бас гарцсан гэхээр мундаг уулч юм бол таарад байна да. Сонирхогч гэхээс илүү бараг л мэрэгчлэн шиг болцсон юм байлээ. Ингээ оролцсон тоглолтууд нь олон улсын театрын үзэгчдийн театрын од шагналыг удаа хүртэж исэн буюу одоо үзэгчдийн нэрэмжит шагнал гэдэг юм ил авсан юм байлээ. За хоёлоо хамтран ажиллаж танилцуулаад хувийн амьдрал нь оръё. За хувийн амьдрал нь бас их сонирхолтой. Дуртай. Даас хичээд мөлөөгд юм чинь. Бас их сонирхолтой юм байлээ. За балга бүрээс ирж байж Мая Бренди коллегийн витамин С-тэй усыг танилцуулъя. За коллеген бол уургийн нэг төрөл байгаа. Хүний бие уургийн 30 орчим хувийг коллеген эзэлдэг байна. 20% нь яс болон мөгөөрсөнд үлдсэн хувийн судас дотор эртэн гэх мэт биеийн бүх хэсэгт тархаа оршоод эрүүл биеийг цогцлон бүтээх үүргийг гүйцэтгэж яадаг байна. За коллеген витамин С-тэй нэгсээр илүү хүчрэхийг коллеген бий болгож байгаа. За тус үүрэг нь юу гэхээр бүх насныхын хэрэглээ тохиромжтой эмэгтэйчүүд төдийгүй эрэгтэйчүүд бас хөөрхөн байхын тулд коллеген тусаа заавал хэрэглээрэй. Коллеген биеийг залуу байхад тусалдаг. За таны хэрэглээнд улам болон гэдээ ойртуулад өгсөн байгаа гэсэн үг тийм ээ. За коллеген арсыг толгор уян хатан өнгөлөг байлгах арсны чиглэг эрүүл байдлыг хадгалах үүрийг гүйцэтгэдэг юм байна. Тэгээ ясыг хэврэгшиж хугархаас хамгаалж ясны сэргэжилтээс урьдчилан сэргийлэх нь судасны хөвгшрөлт артерийн судасны хатууралтай даралт хэсгээс сэргийлэх нь за мөн үе мөчний залуу байдлыг хадгалж ясны зөөлөн эд өргөдөж илэгдэхийг багасгадаг байна. За тэгээ хаанаас авах юм бэ гэхээр хаанаас авах боломжтой. Холбогдох чинь дугаар 8869 48 49 88 69 48 40 гэсэн дугаар байна. Тэгээ нэр юу нуваад үзэрэй гоё зөөлх амттай байлаа шүү. Сошиал хаяг нь Мая Вод руу жахаар маш зөөлх тий. Баярлалаа хамтраж байсан балга бүрээс ирж үж Мая Бренди коллегийн витамин С-тэй усалаа. Баярлалаа. За хоёлоо Андрегийн хувийн амьдралыг сонирхъя тийм ээ. Манай хүн ер нь л их сонин ертөнцтэй хүн юм болоо даа л гэж бодсон. За анхны эхнэр нь болохоор Элина гэж бүсгүүтэй гэрэлжсэн. Тэгээ энэ хоёрын хосуудын дундаас бол хүү Александр 1999 оны 12 сард төрсөн юм байлээ. Тэгээ хүн ч гэсэн одоо ууланд авирах туртай аав шиг юм хоббитой дандаа уулаар ингээд авираа явж байт юм байлээ. За тэгээ хөөрхөн төрх халабгүй Орсын холбооны улсын олон анги киноны гол дүрийг бүтээсэн жүжигчид хоорондоо гэрэлсэн гэдгийг бол манайхан зарим нь мэдж байгаа бах тий. Тэгээ энэ үед бол монголчуудын хувьд нэлээд сонирхолтой мэдээлэл байж исэн болов уу гэж бодож байна. За Григори Юлия Такшина буюу Андрей Виканар Викатай гэрэлсэн дээ. Хизээж төсөөлөгдөхгүй хоёр хүн. Кинон дээр бол хүү гэж бодогддог байсан шүү дээ. Гэсэн чинь яг амьд амьдрал дээр бол гэрэлсэн. За Андрей Виканар киноны үеэр дурлалын рамаас үүсгэсэн. Тэгээд удалгүй гэрлээд хоёр ч хүүгийн хүүхд ядаа тийм ээ аав ээж болцгоосон байдаг. За гэхдээ 2012 онд болохоор энэ хоёрын тухай нэг тийм таагүй мэдээ. Ер нь бол нэг тийм сонсхийг хүсээгүй мэдээ тарж ирсэн л дээ. Тэгсэн яасан ингээд тэгсэн хосуудын хувьд бол Оросын хамгийн алдартай сайхан хосуудын нэгт зүй ёсоор тооцогддог байсан. Гэтэл Андрегийн хувьд болохоор гинэт нэг сонин төгсөн ярилцлаганда хамт амьдрахаас дэндүү их залхсан гэдэг хэлсэн юм байна. Би бол одоо нэг доктортой хүн биш шүү дээ манай юм чинь тий. Нэг байж байгаа л өөр юм сонирхол, нэг байж байгаа л өөр юм сонирхол ингэ явждаг. Тэр нь л одоо ихсэн юм болоо да. Нэг тийм жоохон залхсан гинэ. Тэр чи одоо тэгээ хайр дурлал дээр бас тийг залхаж байгаа юм байна. Докторгүй л юм шиг юм байлгүй дээ. Мэдгүй. Ямар ч тэр гэр бүлийн амьдралаас ингээд залхсан учраас би явахаар шийдсэн ингээд өөрөө шууд явсан билээ. Тэгээд эхнэр хүүхдтэй байраа үлдээгээд өөрөө эрхчлүүлэх хүссэн учраас зүгээр орхиод өгсөн юм бэлээ. За тэгээд энэ салалт нь бол тухайн үед нэлээд бас хамгийн гинтийн бас шууган төвлөл явдлууд нэгт багтжсэн. Ерөнхийдөө хосууд үед бол 6 жилийн туршид хамт байж хагаад одоо яц гэсэн үг салсан л гэсэн үг л тий. Викагийн хувьд л одоо нарийн бичгийн дүр тоглолт тийм ээ. За дараагийн ихнэр ингээ хэлсэн тийм ээ. Викагийн хувьд бол ингээд салсан байдаг. Гисэн бас нэг юм сони юм барьцсан байна. 2019 онд би ихнэрийн мэдээлэл нь олж чадсангүй. 2 дахь удаага албан ёсоор гэрлэлтэд батлуулаад 4 дахь хүүтэй хосноо зарласан. 4 үтэй болж байгаа зарласан. Тэгээд шинэ эхнэрийнхээ нэрийг бол нууцлсан буюу эхнэр нь хин юм бүү мэт. Нууцлсан. Тийм нууцлсан. Ингээ 2023 онд буюу саяхан одоо хүүн 2 тэл юм байна да. 5 дахь хүүгээ мэндэлсэн гэдгийг зарласан бэ лээ. Тэгээд сүүл төрсөн 2 хүүхэд нь болохоор 19 онд төрсөн юм байна. 23 онд. 23 оны 10 сард төрсөн. Гэтэ эхнэр нь хин бүү мэт. Тийм амар сонсогч. Юу лээ хичээ сая 2 хүүхэд гарч байгаа юм 19 23 гэдэг чинь.
тий одоо хамгийн анхныхаа Тэгвэл 5 биш үү? Анхныхаасаа нэг хүүтэй. Дараачих нь ингээд 5 хүүтэй болж байгаа хүүгээ гэхээр. Дөрөвд хүүгээ зарлахж байгаа босноо болохоор 19 он зарласан байхгүй юу. Тэгээ эхнийх нь эхнэрээс анхныхаа эхнэрээс нэг хүүтэй, дараагийнхаас 2 хүүтэй, дараагийнхаас 2 хүүтэй ингээд 5 хүүтэй гэсэн үг юм. Охин байхгүй. Гэхдээ эхнэр нь бүү мэд. Намарчсан нууцаар гэрэлцсэн юм шиг байна. Тэгээ 2 хүүтэй. Босон манай хүн. Нэг иймэрхүү байдлаар л амьдарч байна та. Зөө. За дараагийнхны туслах дүрийг танилцуулж тийм ээ. За Роман Дмитриевич Малиновскийг танилцуулж. За жинхэнэ нь болохоор Питер Красилов гэдэг нэртэй. За энэ компани дэд ерөнхийлөгч гэдэг хүмүүс сайн мэдэх болоо да. Андрей Ждановын хамгийн сайн найз нь гэдгээр мэдэх болтой. Катятай хамтлахаар компани хөгжлийн чухал нууц асуудлуудыг бол бүгдийг ингээд шийдсэн байгаа. Гэхдээ Катятай эхлээд нь бол тийм төвийг сагсаа харилцаатай байж байгаа. Сүүлдээ бол би чамныг дургүй гэдгээ илэрхийлээд байгаа юм шиг байдаг. За цувралын эхэнд ерөөсөө Катя гинти Андрей сайн юм байна гэдгийг хамгийн ихэнд баг анзаарсан. Хүн нь болоод найз сайн найз нь болохоор анзаардаг юм уу те. За юм байгаа. За манай хүн Красиловын хувьд болохоор 1977 оны 6 сарын 3-ноос одоо 48 настай Оросын кино театрын жүжигчин юм байлээ. За тэгээд Питрийн хувьд болохоор Питер Красиловын хувьд болохоор Москвагийн оролцох Балашихад төрсэн юм байлээ. За гэр бүлд нь бол Путилов компани ажиллаж диспетчер одоо ерөнхийдөө төмөр замын ажилчдаас бүрддэг гэр бүл наа ээж нь тийм хүмүүсээс. Ээж нь бол циркийн боловсон хүчний хэлцээс хэсэг хугацаанд бол ажиллаж байсан байдаг юм байлээ. За ингээд 1999 онд Михаил Шипкиний нэрмжээ театрын дээд сургуулийг төгссөн буюу мэрэгжлийн жүжигчин байгаа. Ингээд хэсэг хугацаанд Оросын армийн театрт ажиллаж исэн, дараа нь Линкомд ажиллаж исэн байгаа. За тэгтээ аль алинд нэг тийм бас удаан байгаагүй юм билээ л дээ. Тэгээд жүжигчин болоод тийм хурдан гол дүрийн санал бол ирээгүй. Тэгээд анх болохоор залуучуудын эрдмийн театраас санал авсан буюу нэлээд юм бас мөнгөн дүн гайгүй санал тавьж авсан юм билээ шүү. Энийг зөвшөөрсөн байдаг. За ингээд анхны дүр нь болохоор Хөөрхий Настя гэдэг киноны цувралын Михаил Репниний дүр юм билээ Репни. За ингээд 2011 онд болохоор бас хэд хэдэн дууны клипэнд бас тоглоод авсан байлээ. Наталигийн Нүгэл тайр гэдэг дууны клипэнд тоглосон юм байна. 2018 онд Орос улбаны улсын ерөнхийлөгчийн хүндэт жуух бичгээр бас шагнагдсан байдаг. За эхнэрийн хувийн амьдралаас нь дурдвал эхнэр жүжигчин Наталиатай гэр бүл болж исэн. За хосуудын хүү Иван болохоор 2002 онд төрсэн байт юм байна. Гэхдээ 2002 онд төрөөд 2004 онд энэ хосууд явд бол бас салцсан албан ёсоор хоёр тийшээ бас ингэ болцсон юм бэл. Ингээ хоёр дахь эхнэртэйгээ 2005-аас 2021 оны он жүжигчин Иринатай гэрэлсэн байдаг. Тэгээд хосуудын дондоос болохоор охин Александра нь төрсөн. Гэхдээ хоёр эхнэрээс хойлонгоос нь салцсан буюу 2021 онд хоёр дахь эхнэрээс бас салцсан одоо ингээ ганц бий байх юм блэ. Ер нь бол юм докторгүй гэх юм уу? Нэг хүү, нэг охинтой хоёр эхнэр. Иймэрхүү. Одоо бол ганц бий л юм шүү. Одоо бол ганц бий залуу байна да. Зөө. Питер Викатай хамт байгаа болов гэж салч тий. Викатай 6 жил амьдсан юм билээ. Тэгээд тайлбар нь их сонирн байгаа. Би зүгээр залхачихсан. Би бод зүгээр уул хад мадаараа ингээл явал ганцаараа байж яах нь гоё юм. Тэгээд дахиад хүнтэй суудсан л биш тий. Дахиад бүр ганцаараа бүр тэрчгээр байх гэдэг юм болов. Үгүй тэгсэн чинь дахиад нэг хүнтэй суугаа дахиад хоёр хүүхэд гарсан байна. Гэтэ эхнэрийнх нь мэдээл ногт авахгүй би нэр усын бүр нуучсан юм байлээ. Тэгээд хоёр хүүхдийн нэрийг бол ингээд зарлцсан. Нэрийн бол мэдхгүй. Зураг хөргөмж авахгүй юм лээ. Ямар хүнтэй суусыг нэр нь авахгүй ч удаа яаж чаях вэ тий. Тийм нэг нууц байдалд амьдрдаг юм байна да. За ингээ маргаашнаас Викигаас ахуулаад тэгээ туслах дүрүүдийг бүгдийг танилцуулаад. Ямар туслах дүр гэхээс илүү энэ киноны бүх дүр нь баг гол дүр шүү дээ. Танигддаг л болчиход байна дөө тийм ээ. За баярлалаа түргэн нэвтрүүлгийн өндөрлөлийн студид хөтлөгч хамцаа амын найруулагчаар ундрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар таны гэр бүлийн хамгийн өнөд хүмүүчүүдэд бид хамт байна. Интермед эмнэлэг мөн балга бүрээс ирчгөөч Мая Бэрэнди коллегийн витамин З тоосоолаа. Урагшлуулан амар цаг нэвтрүүлэг хүлээн авсараа түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.